Амрагын үзэгчтэй онцгой байдлын ерхий газраас гамшиг судлалын үндэсний хүрээлэнтэй хамтран зохион байгуулсан гамшигын эрсдлийг бууруулахад шинжлэх ухаанч санаачлах хоёр сэдвт эрдэм шинжилгээний бага хурал болон бүтээлийн уралдааны талаарх мэдээллээр онцгой байдлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Онцгой байдлын байгууллагаас Монгол улсын доктортой хөгжлийн бодлого алсын хараа 2050 баримт бичиг тусгагдсан уур амьсгалын өөрчлөлт тасан зохицох дэвсгэрлэх чадварыг бэхжүүлж үүсэж болзошгүй эрсдлийг бууруулах. Уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй сөрөг үр дагаврыг багасгах, гамшиг эрсдлийг бууруулах үндэсний хөтөлбөрийг шинжилж хэрэгжүүлнэ гэсэн заалд болон гамшиг эрсдлийг бууруулах Синдиан үйл ажиллагааны хүрээг Монгол улсад хэрэгжүүлэх дунд хугацааны стратеги зэрэг бодлого зорилтуудыг хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэ хүрээнд гамшиг судлалын үндэсний хүрээлэнгийн санаачлан онцгой байдлын ерхий газартай хамтран Монгол улсад орчин цагийн шинжлэх ухааны байгууллага үүсэж өгдсөний 103 жилийн шинжлэх ухааны ажилтны өдрийг тохиолдуулан гамшиг эрсдлийг бууруулах шинжлэх ухаанч санаачлах хоёр сэдвт эрдэм шинжилгээний бага хурал бүтээлийн уралдааныг зохион байгууллаа. Шинжлэх ухаанч магадгүй та нар ингээд анзаарсан бах гамшиг эрсдлийг бууруулах шинжлэх ухааны санаачлах 2 гэсэн байгаа. За нэгийг бол 2 жилийн өмнө 21 онд Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагатай хамтар зохион байгуулж ирсэн. Танд бол нийтдээ 23 бүтээл ирсэн. 23 бүтээлээс 11 бүтээл шалгарсан. За бүтээмж бид нар ерөнхийдөө эрдэм шинжилгээний хурлыг бол 11 сард жил болгон зохиодог. Яагаад гэвэл шинжлэх ухааны ажилтны өдрөөр энэ бол уламжлалцсан асуудал байгаа. Тэгээ энэ жил яагаад ингээ уралдаан байсан бэ гэхээр зэрэг нэгдүгээрт одоо ер нь энэ эрдэм шинжилгээний ажлыг яг инновац болгоё. Инновац нэвтрүүлье. Тэгээ хэрэглээнд нэвтрүүлэх энэ чиглэлийн ажлуудыг өшөө илүү одоо бид нар эрчимжүүлэх ёстой юм аа. Тэгжээж судлаачдын бүтээл цааснаас одоо бит бүтээл рүү бит бүтээлээс хэрэглээр үгсэн ийм одоо чиглэлээр явах зүйтэй юм аа гэсэн ийм юугаар зорилгоор бид нар уралдаан болгож зарласан. За нэгдүгürt маш олон газраас гамшиг эрсдлийг бууруулах чиглэлээр бүтээлүүд ирж гэн гэдг нь өөрөө талуудын оролцоо бол нэмэгдэж байгааг харуулж байгаа. Өнөө жил бол манай энэ эрдэм шинжилгээний хурал бас нэлээд онцлогтой болж байгаа. Ягаад гэвэл зэрэг энэ Синдиан үйл ажиллагааны хүрээ баримт бичгийг хэрэгжүүлэх хүрээнд манайхан гамшигын эрсдлийг бууруулах энэ удирдлагыг гамшигын эрсдлийн удирдлагыг хөгжүүлж байгаа. Энэ хүрээнд гамшигын эрсдлийг бууруулах чиглэлээр нэлээд ажил зохиож эрдэмтэд чиглэлээр нэлээд одоо зохиол бүтээлийн тойрож байгаа юм байна. Тэгээ зөвхөн нэг илтгэл өгүүлэг бичих биш. Бас одоо бодтой зохион бүтээлтийн ажлыг бол хийж байгаа нэг сайхан санагдлаа. Гамшиг эрсдлийг бууруулах шинжлэх ухаанч санаачлах 2 уралдаанд нийт 23 бүтээл ирснээс 2 дугаар шатанд 11 шилдэг бүтээлийг хэлэлцүүлж бүтээл эрдэм шинжилгээний өгүүлэлтсэн 2 төрөлд шилдэгүүдийг тодрууллаа. Бүтээлийн төрөлд онцгой байдлын ерхий газрын гамшиг судлалын үндэсний хүрээлэнгийн эрдэмтэн нэрийн бичгийн дарга дэд хурандаа Чимэцэрэн судлаач дэслэгч Инх Совд, судлаач дэслэгч Батулд нарын гал унтраах бодис бүтээгдэхүүн гарган авах туршилт судалгааны үр дүн бүтээл тэргүүлсэн бол эрдэм шинжилгээний төрлийн тэргүүн барьт Мономал компани мэргэжилтэн бэлгүүн төгсийн манан тооцооллын технологи суурилсан гамшиг эрсдлийн удирдлагын жишг систем сэдвт бүтээл тус шалгарлаа. Энэ бүтээл маань галдан мөрийн аюулаас өрчин сэргийлэх, хөрөл багтаа даван туулах одоо хамгийн гол зорилгоо тавьсан байгаа. Тэгээд галантрах бодис гаргаж авах, нэгдүгээр хоёрдугаар бит бүтээл болгох гэсэн 2 зорилтоор ажилласан байгаа. Тэгээд галантрах бодисоо гаргаж авсан, хоёрдугаар бүтээлээ бол бэлэн болгоод, гуравдугаар туршилтаа бол яг бодит байдал дээр туршилтаа бол хийсэн байгаа. Хамгийн одоо галдан мөрийн одоо шалтгаан нөхцөл болдог цахилгааны утсан дээр бол бид нар туршилтаа бол хийж явуулсан. Тэгээд тэн дээр маань бол бүрэн ажилласан учраас энэ бүтээлийг маань бол биелээ олж чадлаа гэж бодож байна. Ямар ч одоо зайнаас шидэж унтрах боломжтой байгаа гэсэн үг. Мэдээж гал руу тэгж ойрхон ойртож бол чадахгүй. Тийм учраас өөрийнхөө боломжит зайнаас шидэд унтрахад бол боломжтой гэж бодож байгаа. Улаанбаатар хот маань ерөнхийдөө жижиг талбайд буюу одоо хороолол нэгж талбаруудад хэдийн хэмжээний хүн амтай байгаагаа мэдэж чаддгүй. Тэрийг бид нар газар зүйн мэдээллийн систем ашиглаад маш өндөр наривчлалтаар тодорхойлохыг хичээсэн. Нөгөө талаас тэр тооцооллын үр дүнд гамшигын системийг одоо жишг байдлаар аргачлал системээр босгосон. Эдгээрийг хослуулаад ерөнхийдөө Улаанбаатар хотод байгаа гамшигын одоо аль ч салбарт ашиглаж болохоор жишээ нь газар хөдлөлтөд хэдэн өртөх эрсдэлтэй цаашид энэ тоо хэр болж өсөх боломжтой ингээд ерөнхийдөө газар хөдлөлт болон үер дээр суурилсан систем байгаа. За энэ маань мэдээж одоо цаашид хамтраад ажиллавал олон төрлийн мэдээлэлээр баяжих тусам одоо ашиглаад нэгдсэн удирдлагын систем болох боломжтой юм а гэснийг харуулахыг хичээсэн. Метод төслийн өрөөнд
тодорхойлогдсон үерийн эрсдлийг ач холбогдлоор шууд оруулж утсан. Тэгээд дата тулгалтын хувьд бол одоо жишээ нь манай дата бол нийт яг статистикийн мэдээтэй 90% таарж байгаа. Паблик систем маань ерөнхийдөө онлайн дээр буюу үүлэн сервер дээр байгаа болохоор бүх хүмүүс ашиглах боломжтой. Системийн онцлогонд ерөнхийдөө хэрэглэхэд хялбар байхаар шийдсэн буюу нэг төвөгтэй байдаг биш, яг л нэгээд явахад ажилтдаг байдалтай тулгуурлагдсан. Тэгээд хамгийн гол нь орон зайд суурилсан. Тэгээд тэрийг статистиктэй холбосон нь хамгийн том ач холбогдол гэж бодож байна. Дэлхийн дулаар л уур амьсгалын өөрчлөлт хүний буруутай үйл ажиллагааны улмаас гамшигын тохиолдох давтамж түүнээс учрах хохирол жилбэр өсөн нэмэгдэж улс орнуудын нийгэм эдийн засгийн хөгжил хүн амын амжиргаанд сөрөг нөлөө үзүүлэх болсон. Улс орнууд үүний эсрэг нэгдэн гамшиг эрсдлийг бууруулах, уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөллийг багасгах, дэлхийн доктортой хөгжлийг хангах чиглэлээр үүрэг хариуцлага хүлээж дэлхийн нийтээр хэрэгжүүлэх бодлогоо тодорхойлон ажиллаж байна. Цаашид уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх түүнээс үүдэлтэй сөрөг үр дагавар гамшиг эрсдлийг бууруулах чиглэлээр талууд хамтран уялдаа холбоотой ажиллах шаардлага байгаа учраас энэхүү уралдаанаас гарсан бүтээлүүд нь гамшиг эрсдлийг бууруулах, уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох сөрөг үр дагаврыг багасгахад бодиттой хувь нэмэр оруулах ач холбогдолтой юм а. Зуудын эрсдлийн үнэлгээгээр улсын хэмжээнд зуудын нөхцөл байдал дунд түвшинд үнэлэгдсэн байна. Тиймээс боловсролын эрслээс өрсөн сэргийлэх, өөрчлөлтийн бэлтгэлийг тасралтгүй хангуулах хүрээнд Улсын онцгой комиссийн дарга Монгол Улсын шатар сайд Амар сайхан 21 аймгийн онцгой комиссийн гишүүдтэй хурал хийж холбогдох үүрэг чиглэлийг өглөө. Засгийн газрын 2015 оны 286 дугаар тогтоол Монгол Улсын шатар сайдын 2021 оны 68 дугаар тушаалаар батлагдсан ганц зуудын эрсдлийн үнэлгээ хийх заавар боловсруулсан аргачлалын дагуу зуудын эрсдлийн үнэлгээ хийхэд Арханга, Баян-Улгийн, Говьалта, Завхан, Сүхбаатар, Төв аймгийн хэмжээнд эрсдлийн түвшин маш их. Говь Сөмбөр, Өвөрхангай аймгийн хэмжээнд их буюу дунджаас дээш, харин улсын хэмжээнд зуудын нөхцөл байдал дунд түвшинд үнэлэгдсэн байна. За хүнсгэл аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас санал оруулаад засгийн газрын тогтоол гардаг. Энэ оны тогтоол бол өнгөрсөн 8 сард гарсан. Энэ өдөө аж ахуйн салбарын өвлж таварчлалтын бэлтгэл ажлыг хангах тухай засгийн газрын тогтоол байдаг. За энэ тогтоолын хүрээнд аймаг сумын аюулгүй нөөцөд нийтдээ улсын хэмжээнд 18.7 мянган тонн өвс, 12.4 мянган тонн хичээлийг бэлтгэхээр төлөвлөснөөс за одоогийн байдлаар бол 16.2 мянган тонн өвс, 8 мянган тонн тэжээл бэлтгэж, өвс тэжээл бэлтгэх ажил бол 75.4%, зарим аймагууд дээр бол энэ одоо худалдаа авах ажиллагаа тендер сонгуульруулалт гэх мэт зүйлснүүд үргэлжлээ явж байна. За малчтын төвшөнд бол 1.2 сая тонн хадлан, 9.4 мянган тонн сурал, 91 мянган тонн ногоон тэжээл, 59.1 мянган тонн үйлдвэрийн тэжээл, 48.9 мянган тонн гар тэжээл, 80 мянган тонн дарш, 73.8 мянган тонн давс хужир бэлтгэж, шаардлагатай өвс тэжээлийн 96.2%-ийг бэлтгэсэн гэсэн ийм мэдээллийг бол аймгийн одоо үдэ аж ахуйн газруудаараа дамжуулаад хүнс үдэ аж ахуйн үйлдвэрийн яамд ирүүлсэн байна. Үйлчлэлтийн нөхцөл байдлыг даван туулахтай холбоотой бэлтгэл ажил өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 87% байна гэсэн ийм одоо үнэлт гарч байгаа. Гэхдээ энэ бол бас одоо бид бүх асуудал эрсдэлгүй гэсэн үг биш. Та бүхэн маань мэдж байгаа хэдийгээр одоо үйлчлэлийн бэлтгэл ажлын хувь өндөр байдаг ч гэсэн өвлийн нөхцөл байдал бас зуд турхан хурд хундас цагаагаарын эрсдэлтэй нөхцөл байдлаас шалтгаалan энэ одоо бэлтгэл ажлын нөөцүүд хангалтгүй болдог ийм зүйлүүд бий. Тухайлх юм бол өвлийн өндөрлийг бид маш сайн мэдж байна. За өнөөдрийн байдлаар ер нь ингээд улсын хэмжээнд зодын эрсдлийн үнэлгээг хийж үчихэд ер нь бол Баян-Улгийн уус, Ховд, Говьалта, Завхан, Баян хонгор, Өмнө Говьд, Орон Говь гэсэн аймагуд энэ жил гантай байсан учраас бас зодын эрсдэл өндөр байна гэж гарч байгаа. За ялангуяа Арханга, Баян одоо Улгийн, Говьалта, Завхан, Сүхбаатар, Төв аймгийн хэмжээнд эрсдлийн түвшин маш их байна гэж байгаа. За Говь Сөмбөр, Өвөрхангай аймгийн хэмжээнд их буюу дунджаас дээш. За улсын хэмжээнд зодын нөхцөл байдал дундаас дээш байна гэж. Тэгээд энэ тухайлсан аймагуудад эрсдлүүд бас өндөр байхаар гэсэн ийм үйлдэлүүд гарч байгаа. Иймд 21 аймаг 330 сумд хурц ажиллаж өвөлжилт хаваршилтын бэлтгэл ажлын явцтай танилцах, зодын эрсдлийн үнэлгээ хийх, болзошгүй аюулаас урьдчилан сэргийлэх, шинэ хоршоо чинээлэг малчин хөтөлбөрийн хэрэгжилттэй холбогдуулан малчдын санал хүсэлтийг сонсох, зээлийн зарцуулалт төсөл хөтөлбөрийн хэрэгжилтийн үр дүнг дүгнэх, мэргэжил арга зүйн зөвлөгөө дэмжлэг үзүүлэх ажлыг улсын хэмжээнд зохион байгуулах шуурхай штабыг онцгой бодлогын ерхий газарт байгуулад байна. Цагуурын
Орчин байгууллагын гаргасан энэ сарын ерөнхий төлөвөөр агаарын дундаж температур Баруун аймгийн нутгийн ихэнх хэсгээр олон жилийн дунджаас хүйтэн, бусад нутгаар дунджийн орчин бага төлөвтэй байна. Харин хурд дундас Баруун аймгийн нутгийн ихэнх хэсгээр олон жилийн дунджаас бага, зүүн аймгийн нутгаар олон жилийн дунджаас ахиу, бусад нутгаар дунджийн орчим цас орох төлөв гарчээ. За 12 сарын урдсан төлөвийг танилцуулах юм бол улс завхны нутаг, за ховд говьалтай Баян онгорын ихэнх нутаг, за хөвсгөл ар хангайн баруун, за Баян онгорын зүүн хэсгээрээ олон жилийн нунжаасаа хүйтэн, бус нутгаар бол олон жилийн нунжийн орчим байх төлөвтэй байна. За хурд дундасны хувьд гэх юм бол Баян өлгийн ховд говьалтай нутаг, за улс завхны баруун хэсгээр олон жилийн нунжаасаа бага, за Хинти дорнод Сүхбаатарын нутгаар олон жилийн нунжаасаа ахиу, бус нутгаар бол олон жилийн нунжийн орчим байх төлөвтэй байна. За агаарын температур болон хурд дундасны явцын графикс харвал 1-р 10 хоногийн эхэн болно ер нь дунд үеүүдэд, за 2-р 10 хоногийн сүүл, за 3-р 10 хоногийн эхэн үеүүдэд олон жилийн нунжаасаа дулаан, за харин 1-р 10 хоногийн сүүл, 2-р 10 хоногийн эхэн, 3-р 10 хоногийн дунд үе, за 3-р 10 хоногийн сүүл үеүүдэд олон жилийн нунжаасаа хүйтэн. За хурд дундасны хувьд гэх юм бол 1-р 10 хоногийн дунд, за 2-р 10 хоногийн өмнө дунд, 3-р 10 хоногийн эхэн үедэд хурд дундас буюу цас орохоор байна. За энэ сард Баруун аймгийн нутгаар олон жилийн нунжаас хүйтэн, бус нутгаар бол олон жилийн нунжийн орчим, хурд дундасны хувьд гэх юм бол Баруун аймгийн нутгаар олон жилийн нунжаасаа бага, зүүн аймгийн нутгаар олон жилийн нунжаасаа ахиу, бус нутгаар бол олон жилийн дунджийн орчим цас орох төлөвтэй байгаа боловч, за энэ сард ер нь бол агаарын температур докторгүй байгаад төлөв ажиглагдж байгаад бол малчид ард иргэд та бүхэн наривчлсан богино хугацааны мэдээг ашиглахыг зөвлөж байна. Эд хүйтний үе болох 12 1-р саруудад ихэнх нутгаар олон жилийн дунджаас хүйтэн, хурд дундас дунджийн орчин болон түүнээс ахиу байх төлөвтэй байгаад бол зуншлахын байдал сайн болон бэлчээрийн давцтай байгаа нөхцөлийг үл харгалзан болшгүй хүндрэлийг тооцоолон өөрчлөлтийн бэлтгэл ажлыг тасралтгүй хангаж цаг агаарын наривчлсан мэдээллийг тогтмол хүлээн авахыг зөвлөж байна. Иргэд малчид тээвэрчид та бүхэн болзошгүй өрслөөс урьдчилан сэргийлж цаг агаар урьдчилан сэргийлэх мэдээллийг тухай бүрт хүлээн авч бэлтгэл бэлэн байдлыг хангахыг дахин анхааруулж байна. Онцгой бодлын цаг нөтрүүлэгтэй хамт байсан үзэгчдэд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.